Аллилуйя. Өнөөдрийн мэндийн хүргэе. Өнөөдөр бүгдээрээ хамтдаа байгаа байгаа газраасаа эзэнт хүндэтгэл мөрөглийг өргөж бас түүнийг алдаршуулж байна. Түүнийг магтаж байна. Түүнийг магтан дуулж байгаа. Яг саяг магтаал явж байх үед би яг анх Христ итгэгч болох үед яг миний амьдд юу болж ирсэн бэ гэдэг зүйл маш их бодогдлоо. Тэгээ тухайн үед ойлгож мэдэхгүй зүйл олон байсан. Мөн тэр дундуур янз бүрийн одоо би урдны амьдралын бодол санаанууд байсан учраас тийм ээ тэр бүгдтэйгээ холж хутгахч гэдэг юм уу. Мөн өөрчлөлт гэдгийг сайн ойлгохгүй хүн амьдрал хүний амьдралын өөрчлөлт гэдгийг яг юуг өөрчлөгийг хэлж байгаа юм бэ гэдгийг ойлгохгүй. Мөн цаашаагаа ер нь хүн амьдралахдаа Христ итгэлийг яаж одоо илэрхийлж амьдрах ёстой юм? Би итгэгч гээд яваад байх юм уу? Эсвэл би итгэгч болсон юм чинь одоо ингээд болно гэд эсвэл би Библийг уншаад ч юм уу залбирал байл болох юм болов гэд маш олон зүйл байсан. Тэр бүхэн мань сая магтаал явж явах үед бодогдлоо. Өнөөдөр эзний өдөр байна. Бүгдээрээ үнэхээр түнд талархлыг өргөлөө. Одоо ч гэсэн та эзэн алдарч болтугай тэр үнэхээр талархлыг хүлээж авах болтугай гэж хэлэхгүй юу гэж үсэж байна. За ингээд бүгдээрээ хамтдаа үгийн төлөө залбирая. Есүс эзэн минь бид яг энэ газраас таны үгийг тунхлахад бэлэн болсон байна гэж. Таны хайр өршөөл нэгүүлсэл дотор бид үнэхээр энэ бүгдийг хийж байгаа байлээ. Гүйцэтгэж байгаа байлээ гэж. Эзэн минь олон хүмүүс таны үгээр хооллож тэрхүү үгээр хоолсны дараа тэдний амьдралд бас өөрчлөлт ирж, хандлагууд өөрчлөгдөж, альва зан чанар, бодол санаанууд өөрчлөгдөж, эзэн таны дотор хамгийн тааламжтай амьдралаар амьдрах хүмүүс болохын төлөө танаас гун залбирч байна гэсэн юм. Энэ цагт үнэхээр Улаанбаатар хот хийгээд дэлхийн өнцөг болон бүрт байгаа бүх хүмүүс дээр эзэн таны үнэхээр оршихуй, таны таалал хамт байх болтугай. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За 1998 онд Солонгос улсад миний би цагаан будаан талбайд ажиллаж байлаа л да. Тэгээ Чонаан гэдэг газар байсан. За тэр цагаан будаан талбай дээр ажиллаж байх үед бол ер нь бол нэлийн эртэж байх хэрэгтэй байдаг. Өглөө 5:30-аас босно. За зарим үед бараг 4:30-30 болж байхад сэрэрэ гэдэг дуурыг сонсох үеч бас байдаг. Тухайн ажилласаа болоод. Тэгээд 5:30-аас босоод өглөө 6 цаг хүртэл гар нүрээ угаага цайгаа уусан байна. Ерөөсө 30 минут л өгөгддөг. Яагаад вэ гэхээр 6 цагт нөгөө тарын талбаа руу авч явах одоо унаа явдаг учраас тэр яг унаанд бэлэн байх хэрэгтэй. За тэр 30 өгсөн 30 минутанд бол үнэхээр гараа угаагаад бүх хופцаа бэлдээд ажлын хופцаа бэлдээд цайгаа уугаад гарахад бэлэн болсон байдаг. Эхэндээ хэцүү байла. Юу сүулдэ бол яг нөө энэ цагт тассан. Газрын талбай дээр очлоо, талбай дээр ажиллаж байх үед бол маш олон хүмүүс ажиллаж байгаа харах боломжтой байдаг. Тэгээ маш олон хүн ажиллаж байна. Настай, залуу, эдэр гээд нас насны хүмүүс бараг ажилладаг да. За харин нэг өдөр тэр газрын эзэнний гэрт би амьдарч исэн учраас тэр газрын эзэн намайг дуудсан. Тэгээ дуудаад надад юу ч хэлсэн бэ гэхээр зэргэлдэх талбай дээр очиод тэнд хідэн шуудаа одоо цагаан будаа хураасан байна вэ гэдгийг одоо тоолоод ирээ гэсэн. За би тэгээд зэрэгэлдэх гэдэг нь ер нь бол холгүй л дээ нэг 2 км орчим ч юм уу яваад тэр хүний дараагийн талбай байж ирсэн. За тэнд очиод тэнд хариуцж байгаа хүмүүстэй нь уулзаад тэгээд намайг ингэж явууллаа гэд. Тэгээд тэнд хураацсан байсан цагаан будаа хураацсан байсан тэр шуудаатай будаа нь тоолж ирсэн л дээ. Тэгээ одоо бодох нь 100 гарын шуудаа байсан гэж бодож. Тэгээ тэр 100 гарын шуудааг тоолоод би бичиж аваад над нэг миний өөртний жижигэн дэвтэр явуулдаг байсан. Буцаад нөгөө талбай дээр ирээд эзэнд нь хэлсэн, газар эзэнд хэлж. За тэдний шуудаа хураасан байна гэдгийг мэдээлсэн. За тэгэжтэл нөгөө эзэн юу гэж хэлсэн бэ? За удахгүй хойлоо 2 цаг орчмын дараа тэнд очиж одоо тэр бүх тарын талбай буудааг одоо хурааж авах болно. Тоолж одоо хүлээж авах болно гэж хэлж ирсэн. Тэгээ гих мэтчлэн ингээд ажлууд үргэлжлээд ажил орой юу болсон бэ гэхээр орой юу болдог вэ гэхээр орой бүх ажилчид цуглаад хөлс авдаг гэсэн. Хөлс авдаг. Тэр бүх хураасан будаагаа тоо явсаар нь газрын эзэнд тушаагаад газрын эзэн тэнд агуулгатай. Маш том агуулгатай.
Тэр агуулхад тэр хураасан буудаануудыг бүгдийг оруулаад тэнцээ хураагаад дараа нь яг нь ажилчид тарайланчид хөлсөө авдаг байсан. Ингээ очорлоо зогсож байгаад хөлсөө аваад хэд гэгэр дуу явдаг байлаа л дээ. Тэгээ энэ бүгдийг хараад бол газрын эзэн гэдэг ойлголт бол надад анхудаа төрж иж үлээ. Газрын эзэн ийм хүн байдаг юм байна. Газар тарайлан эргэлдэг хүн чинь тэр газрын эзэн байдаг юм байна гэдгийг ойлголтыг хавжсэн. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ хамтдаа Лук номын Лукийн сайн мэдээ номынхоо 20 дугаар бүлгийн 9-19 дугаар хэсэг дээр айлцсан сургаал зүйрлээс хамтдаа суралцъя. Тэгээ би тань дуудаж үгэй. Миний унших Библи бол 2013 оны орчуулга байгаа. За ингээд Лукийн сайн мэдээ 20 дугаар бүлэг 9-19-ийг та өнөхөр Библийг гаргаад яг хамтдаа уншаад яваасай гэж хүсэж байна. Есүс олон түмэнд ийм нэгэн сургаал зүйрлэл айлцсан байна. Нэгэн хүн усан үзмийн талбай байгуулж усан үзмийн тарайланчдад түрээслээд удаан хугацаагаар явуу гинэ. Ургац хураац цаг болоход тэр усан үзэм авчруулахаар тарайланчид руу боолоо явуулжээ. Гэтэл тарайланчид түүнийг зодоод хоосон буцаа. Тэр өөр боолоо явуулсан тэд бас түүнийг зодож доромжлоод хоосон буцаажээ. Тэр гурав дахиг нь явуулахад тэд боолыг нь зодож шархтуулаад хөн явуулжээ. Тэгээд усан үзмийн талбай эзэн, талбайн эзэн би яах вэ? Би өөрийн хайртай хүүг явуулъя. Тэд түүнийг минь хүндлэх байх гэв. Харин тарайланчид хүүг хараад эн чинь өв залгамжлагч нь байна. Түүнийг алдчихвал өв хөрөнгө нь биднийх болон шүү дээ гэж өөр хоорондоо эргцүүлэн ярилцаад тэд түүнийг усан үзмийн талбайгаас гарган хайж түүнийг алжээ. Тэгвэл усан үзмийн талбайн эзэн тэднийг яах вэ? Тэр ирж тарайланчдыг хөнөөгөөд усан үзмийн талбайгаа өөр хүмүүст өгөх болно гэжээ. Үүнийг сонссон хүмүүс тийм юм хизээж бүү болог гэцгээхэд Есүс тэднийг хараад тэгвэл барилгачдын голсон чөлөө булангийн чөлөө болов гэж бичигдсэн нь ямар учиртай вэ? Тэр чулуун дээр унах хүн бүр бутрах бөгөөд хиний дээр энэ чулуу унана тэр няцарна гэж айлдав. Тэр цагт Есүс өөрсдийнх нь тухай сургаал зүйрлэл айлцныг нь ойлгосон хуулийн багш нар хийгээд ахлах тахилч нар түүнд гар бүрхийг санааргасан ч ард олноос айв гэж бичигдсэн байна. Гайхамшигтай сургаал зүйрлэлүүдийн нэг нь. Тэгэхээр Лукийн сайн мэдээ ном бол үнэхээр сайн мэдээ олон хүмүүс дэлхий даяар тарагдахын төлөө бичгдсэн тийм ном байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн сургаалын сэдэв бол өв залгамжлагч нь хинбэ гэдэг сэдвээр хамтдаа хуулцвал. Лук номынхаа Лукийн сайн мэдээ хэн зориулагдсан бэ гэдгийг харах юм бол бид нэгдүгээр бүлгээс 1-1-с 3-ыг харуул энд 1-с 4-ыг харуул энд маш тодорхой бичсэн байна. За би тань дуудаж үгэй. Энэ номын яг энэ зориулагдсан хүнийхэн тухай байна. Бидний дунд биелсэн үйл явдлын тухай хүүрнлийг олон хүн эмтгэхийг хичээсэн билээ гэсэн. Тэгэхээр Лук болон Лук эмчийн амьдарч байсан цаг үед болсон түүнээс өмнө болсон үйл явдлуудыг олон хүмүүс эмтгэж тэрийг үнэхээр бусад хүмүүс түгээхийг хүсэж байсан гэдэг нь бичсэн байна. Анхнаас нь нүдээр гэрчлэгчд хийгээд үгийн үүслэгч болгосдоос бидэнд уламжилсны адил Есүс Христийг нүдээрээ харсан, Есүс Христийн төрөлд түүний амьдрал, түүний үйлс, сургаал, заасан тэр бүх зүйлсийг нүдээрээ харсан, түүний гайхамшгуудыг нүдээрээ харсан хүмүүс болоод үгийн үүслэгч нар гэсэн байна. Тэр харсан зүйлсийг сургаал болож Бурхны үгийг тунхаглагч тэр хүмүүсээс уламжлан бий ус хүлээж авсан. Энэ бүгдийг эхнээс нь нэгтлэн судалсан тул танд дистараалан бичиж өгөх нь зүйтэй юм гэж хэлсэн. Тэгэхээр Лук бол өөрөө их тийм логик сэтгэлгээтэй энэ юмыг бол маш дистарата логик дарааллалт нь оруулаад маш ойлгомжтойгоор хөрхийг хүсэн шалтгаан байна. Ямар шалтгаан байсан бэ гэхээр энэ үйл явдлыг харь үндэстэн грек хүн болох Теофил гэж хүн хэлж байгаа учраас
маш эмх чигчтэй хэлэх нь бичих нь зүйтэй гэдгийг тэр ойлгож ирсэн. Тэр юудэй хүн биш. Тэр хуучин гэрээ мэдэхгүй. Тэнд түнд одоо хуул байгаагүй. Түнд гэрээ байгаагүй, тийм ээ. Тэр бурхны ард түмний нэг байгаагүй. Тэр Теофил гэж хүн бол. Тэм учраас дистралан бичиж өгөх нь зүйтэй юм. Ирхэн хүнд Теофил мэн гэсэн ба. Тийм үү Теофил. Таны заалгасан зүйлсийг бат үнэн гэдгийг өвгөр та мэдэх болно гэсэн. Тэгэхээр Лук бол Лук имч Теофил эрхэм хүнд Теофил маш олон зүйл заасан юм шиг. Мөн өөр хүмүүсээс Теофил бас Бурхны хаанчлалын талаар сурсан юм шиг. Яг энэ сурсан заалгасан бүхэн чинь үнэн бодит юм гэдгийг миний бичиж байгаа энэ хүү бичээсээр дамжуулан чи баттай ойлгох болно гэж Теофилд хандаж хэлсэн. Тэр энэ Теофил гэж энэ грек хүн энэ харь үндэстэн хүний нэрний утга нэг сонирхолтой л доо. Грек хэл дээрээ бол Теофилос буюу Бурхны найз гэдэг утгатай ийм нэр байгаа. Бурхны найз. А мөн өөрөөр орчуулдаг Бурхнаар хайрлагдсан хүн гэж бас орчуулдаг. Теофил гэдэг нэр нь. Ямар гоё нэр вэ, тийм ээ? Тэгэхээр энэ нэрийг ч өгсөн өгөхдөө бас зүгээр ч өгөөгүй байх гэж бодож байна. Бурхны найз буюу эсвэл Бурхнаар хайрлагдсан нэгэн гэж хэлж байгаа. Тийм хүндтэй учраас чи Бурханд хайрлагдсан тийм хүндтэй нэгэн учраас эрхэм хүндэд Теофил бинэ гэж бичсэн ч үгүй болох юм. Ойролцоогоор энэ Лукийн сайн мэдээ маань яг цаг тооллын бичигдсэн он тооллын харах юм бол манай ерний 59-63 оны хооронд бичигдсэн болов гэж үздэг. Зарим хүмүүс бас 70-ад онд бичигдсэн гэж бас таамагласан удаа бий. Тэгэхээр бүгдээрээ энэ сайн Лукийн сайн мэдээг бичсэн бичээч мэн. Энэ Бурхны үгийг одоо Теофилд бичиж байгаа бичээч мэн. Дистраалан ойлгомжтойгоор би бичиж өгье гэж хэлсэн байна. Тэгэхээр бүгдээрээ Лук номыг бүгд үйл явдлын дараалалар нь харах юм бол Лук номын 4-р бүлгээс 9-р бүлэг хүртэл Галил аймагт болсон үйл явдал бичигдсэн байна. Есүс Галил аймагт үйлчилсэн үйлчлийн тухай байдаг. Тэгэхээр Теофилд бичиж байгаа Лук энэ сайн мэдээг бичгтээ яг дараалалар нь үйл явдлын дараалалар нь бичнэ гэсэнчлэн бичснийг эндээс харж болно. Галил аймагт Есүс амьдарч байхдаа хэрхэн хүмүүст үйлчилж Бурхны хаанчлалын сайн мэдээг тунхаглаж тэнд гайхамшгуудыг үйлдэж байсан талаарх түүхүүдийг тэр бүгдийг яг нь бичсэн. За ингээд 9-р бүлэг хүртэл гисэн байна тийм ээ 9-р бүлгийн 50-р эшлэл хүртэл Галил аймагт үйл явдал гардаг. За хоёр дахь бүлэг хэсэг нь болохоор Юдейн газар нутагт. Юдэ. Юдэчүүдийн амьдарч байсан тэр газар нутагт яах нь вэ? Лук Есүсийн одоо юуг үйлцсэн хэрхэн амьдарч байсан талаар Бурхны хаанчлалын сайн мэдээг хэрхэн тунхаглаж байсан талаар 9-р бүлгээс 19-р бүлэг хүртэл 19-ийн 27-р бүлэг хүртэл хэлсэн байдаг, бичсэн байдаг. За өнөөдрийн бидний уншсан Бурхны үгийн хэсэг бол Есүс Иерусалим хотод яг сүүлийн 7 хоногийг өнгөрүүлж байх үедээ айлцсан сургаал зүрдэл байна. Сүүлийн 7 хоног буюу загалмаа цовдлогдох Ромын цэргүүдэд цовдлогдох мөн тэргүүн тахилч нахлаг тахилч нар болон хуулийн багш нарт буруутгагдж Понти Пилатус захирагчид Ромын захирагчид тушаагдах мөн тухайн үед байсан Херод хаанд бас бараалгаж тэнд бас буруутгагдах яг тэр цагаас өмнө тэр 7 хоногт болж байгаа үйл явдал байна. Тэгэхээр сүүлийн 7 хоног буюу Иерусалимд Есүс өөрийгөө өнгөрүүлж байсан, өдөр хоногийг өнгөрүүлж байсан тэр цаг хугацааны талаар Лук энэ хэсэгт өгүүлсэн байна. Сүүлийн 7 хоногт болсон үйл явдал байна. Ингээ 24-р бүлгийн Лукийн сайн мэдээнийхээ 24-р бүлгийн 53-р эшлэл хүртэл Иерусалимд Есүс өөрийн сүүлийн өдөр хоногуудыг өнгөрүүлсэнийг Лук эрхэм хүндэд Теофилд бичиж үлдээсэн. Яагаад энэ бүгдийг ярьж байгаа гэхээр танд надад ч хамаатай. Аливаа сайн мэдээ хийгээд аливаа сайныг хийхийн төлөөх Бурхны хүслийг хүнээс хүнд, газраас газарт, твээс твд дамжуулахын тулд Бурхан өөрийн хүмүүсийг ямар гайхамшигтай цэвэр нямбай
өөрийнхөө талаар бичгтэр хүмүүсүүдийг ямар гайхамшигтайгаар сонгож бий болгож дуудаж тэр дуудлагын дагуу тэдгээр хүмүүс нь үнэхээр итгэмжтэйгээр бурханд үйлчилж байсан бэ гэдгийг мэдэх нь танд надад хэрэгтэй байна. Амен. За ингэж бүгдээрээ өнөөдрийн сургаалц зүйл рүү хамтдаа орцгоё. За Лук номын Лукийн сайн мэдээний 20 дугаар бүлэг 9-с 19 дугаар хэсгийг тань дуудаж өгсөн байна. За энд гарч байгаа одоо усан үзмийн талбай гэж яг юу юм бэ? Есүсийн зургал зүрлэлийг олон түмэнд айлцсан байна. Тэ олон түмэнд. Тэр олон түмэн дунд бол сүмийн тэргүүн тахилч нар, ахлах тахилч нар гэж хэлдэг. Мөн хуулийн багш нар хамт байсан. Тэд бөөнөрөө байж ард иргэд тэгээ хамт ингэ зогсож байгаа. Тэгээ тэр агшинд Есүс усан үзмийн талбай тухай ярьдаг. Энэ усан үзмийн талбай нь юу байсан бэ гэхээр Библийн тайлан бол усан үзмийн одоо мод нь ард түмэн, харин талбай нь бол Бурханы эзэмших ертөнц гэж хэлэгддэг. Тэгэхээр усан үзмийг байнга авч ярьсан шалтгаан бол байгаа. Энэ бол Бурханы хаанчлал бол яг усан үзм шиг одоо усан үзмийн тэр нэг юм багц шиг үржиж олширдаг гэдэг энэ санаа явдаг байхгүй. Тийм учраас энэ усан үзмийн талбайгаар жишээ татсан. Усан үзмийн талбай. Энэ усан үзмийн талбай, усан үзмийн мод нь бол яах нь үхээр миний ар төмөн харин тэр ургаж байгаа талбай нь бол яах нь миний эзэмших газар юм аа. Миний ертөнц юм аа гэдгийг Бурхан хэлж байгаа юм. Тэгэхээр та бүхэнд бас энэ дэлгэцээр бас усан үзмийн талбай тэр зураг бас харагдах болов уу гэж бодож байна. За энэ зүйлийг энэ тайлыг бүгдээр ингээм хамтдаа. За цаашаа усан үзмийн тарайлагчид гэж гарсан. Энэ 9-р ишлэл дээр гарч байгаа нь усан үзмийн тарайлагчид гэж хинбэ гэхээр тухайн үеийн Израилийн удирдгч нар байсан байна. Тухайн үеийн Израилийн удирдгч нар. Реми номын 31-ийн 5 дээр юу ч хэлсэн байдаг вэ гэхээр ингэж бичигдсэн байдаг. Чи дахин Самарийн толгод дээр усан үзмийн цэцэрлэгүүдийг суулгана тарайланчид тарж таашаах болно гэж хэлсэн байна. Тэгэхээр эдгээр тарайланчид гэдэг бол тухайн үеийн одоо яг тэр сонсоод ард түмний тунд зогсоо сонсож байгаа ахлах тахилч нар болон хуулийн багш нар тэднийг хэлж байна. Тарайланчид гэдэг нь яг хин юм бэ гэдэг бүгдээр илүү тодорхой харахыг харах юм бол энэ тарайланчид гэдэг нь бол сайн мэдээг тунхлахчдыг тарайчин гэж бас сайн шинэ гэрэн дээр хэлсэн байдаг. Шинэ гэрэн дээр. Тарайланч гэдэг үг нь үгийг тунхагладаг, бурхны үгийг тээж явдаг, бурхны үгийг хүнээс хүнд дамжуулахын төлөө тийм зүр сэтгэл, тийм амбицийг тээж явдаг хүмүүсийг тарайланч гэж хэлж байгаа. Тэгвэл тэдгээр тарайланчдын одоо гол үүрэг нь одоо юу байсан бэ гэдгийг бүгдээрээ харъя л да. Өнөөдрийн эзний үгийг хамтдаа илүү тод ойлгохын тулд бүгдээ энэ бүгдийг маш сайн нэгтэлж харах зүйтэй байсан юм аа. Яг Кефилд Лук дистраншлан гэж хэлж өгсөнчлэн өнөөдрийн үгийг бүгдээрээ тийм хүү хүлээж авцгаая. Тарайланчдын гол үүрэг бол усан үзмийн тарайг эзнээс түрээсэлж аваад одоо үрий гэсэн үг шүү дээ. Эзнээс түрээсэлж аваад тэгэд үр тарайд услаад цэвэрлэж тордоод гасан үржимсийг нь эзэнд өгөх тэр хүмүүс байгаа. Эзэнд өгөх тэр хүмүүс. За тэгвэл ургац нь юу юм бэ? 10 дугаар ишлэл дээр ургацын тухай ярьдаг. Энэ юу вэ гэхээр үгийг заагаад хүмүүсийг бурхан руу хандуулаад үр дүнд нь бий болох хүмүүсийг ургац гэж хэлж байгаа. Ром ном дээр хэлсэн мэдээг Ром ном дээр ургацсан нарийн ажилчтэн цөөн байна гэж хэлсэн. Та нар ургацсан ажилчдын төлөө залбирхт үн гэж Есүс бүр хичин гүлэн гуйсан бас айлцсан мэдээг. Ургацсан ажилчид цөөн байна. Хитэр хий цөөхөн байна. Тэгэхээр тэр үгийг заагаад тэр үгийг сонссон хүмүүс нь эзэн дот эзнийг хүлээж аваад тэгээд үнэхээр сайн мэдээгээр дамжуулан, сайн мэдээний хүч чадлаар дамжуулан, сайн мэдээнд өөрт нь хүч оршдог, тэр хүчин түүний амьдралыг өөрчлөөд тэр үнэхээр шинэ бүтээл болж байгаа. Түүнийг ургац бид нар яах нь үгээр ургац гэж хэлж байгаа. Энэ ургац нь хиний хувь ихээр
хиний талба дээр ургасан гэхээр эзний эзэмшлийн газар буюу эзний ертөнцийн дээр ургасан ба бидэнд өгсөн. Харин энэ ургацыг бид нэр эргүүлээд яхнаа итгэмжтэйгээр эзэнд нь буцаагаад яхнаа өгөх тийм үүрэгтэй. За өргөслөөлөн сургаалц зүрлэх харуул нэгэн зүйл болсон тэр юу болсон бэ гэхээр хоосон явуулсан байдаг. Газрын эзэн өөрийнхөө боолыг явуулсан. Чи усан үзм аваад ирэгээд явуулсан байна. Нэг өсөндөө ургац аваад ирэгээд явуулсан. Нөгөө хүн те нөгөө сайн мэдээгээр дамжуулаад итгэлийн амьдралаар амьдрахыг шийдсэн тэр хүмүүсийн тухай ярьж байгаа. За чи ургац аваад ирэгээд өөрийн боолоо явуулсан. Тэр үед ихний боолыг яасан бэхээр нөгөө тарайлан чид нөгөө үгийг зааж байгаа. Эсвэл сайн мэдээг тунхаглахаар тэр талбай дээр ажиллаж байгаа тэр хүмүүс нь эзний явуулсан боолыг яасан бэхээр хоосон гар хоосон буцаасан. Тэр тэдэнд ямар ч үр жимс байгаагүй гэсэн. Ямар ч ургац байгаагүй гэсэн. А хэрвээ байсан бол тэр тарайлан чид байсан гэж үзэх юм бол тэр тарайлан чид тэр талбай дээр ажиллаж байгаа хүмүүс өөрсдийнхөө эрх ашигын төлөө тэр ургацыг зориулсан гэсэн. Үнэндээ тэр талбайг яасан гэлээ тэр газрын эзэн тэр тарайланчдад түрээсэлсэн гэж бичсэн байна. Түр зуур гэсэн үгсэн гэсэн. Түрээслээд ашхийг нь хүртээд тэндээс гарсан үр жимс болон ургацыг нь тэр газрын эзэн тушаах ёстой. Ийм харилцаа байх байсан. Харин явуулсан боолыг нь гар хоосон буцаас. Тэр энэ үгийн цаана юу агуулагдаж байна вэ гэхээр хүнийг бурхан руу хандуулах ажлаа хийгээгүй. Хэсэг бүлэг клубийн ч гэдэг юм уу сонирхчдийн одоо тэр бүлэг цуглчихсан яг газартаа адилхан. А чи бидний юмыг сонирхгүй бол чи манай бүлэгт орох боломжгүй гэж хэлж байгаа яг тэр бүлэглийн хүмүүстэй адилхан. Тэ мэ? Хоосон явуулна гэдэг нь бол та чи боол нэрэд оо эзэн намайг явууллаа. Үр жимс буюу ургац авчир гэлээ. Бид нэр ургац өгдөг хүмүүс биш үү? Харин бид нар тарайлан чид бид нар хурааж аваад өөрсдөө эндээ зохицуулдаг хүмүүс байна. Тэгэхээр чамд өгж явуулна гэсэн ойлголт байхгүй. Чи бидний санаа бодолтой нийцэхгүй байгаа учраас чамаа гар хоосон буцаалаа. Гэсэн яг ийм яриа өрнж байгаа гэсэн үг. Хэрвээ хэн нэгнэн Христийн нэрээр сайн мэдээ хүлээж авсан гэж бодож байгаа бол бид энэ хэсгийг сайн бодох ёстой болж байна. Мөн хоосон явуулсан гэдэг утгын цаана юу байгаа вэ гэхээр тарайлан чид хүмүүсийг эзэн рүү хандуулахын оронд хүмүүсийг өөрсдөө рүүгээ хандуулсан хүмүүс байна. Би мундаг, би боловсролтой, би чадна. Би ийм ийм ажлыг хийж чаддаг. Та нар нааша хараач, надтай нэгдээч. Би та нарыг амьдралыг даана. Надад итгэ, надад найдвараа тавь. Би амьдралыг чинь найдвар болъё. Алцгүй санаа зовлтгүй чи бүү санаа зов би асуудал чи шийдэж өгнө гэж хэлж байгаа тэр яг хүнтэй адилхан тэр тарайланчдын ажил тэр талбай дээр ажиллаж байгаа хүмүүс эцсийн эцс тэр хүмүүсийг яах вэ гэхээр тэр тэнд ингээд тордоод тэр тарайн талбай дээр ажиллаад халдээ халамж үзүүлээд услаад тэр үрийг бүр тэр үр өгсөн шүү дээ бурхнаас Тэр үрийг бүр ингээд яг ингээд үүргийнхаа дагуу ажилласан бол тэд нэр тэр бурхнаас өгсөн тэр үрийг түрээсэлж авсан үр гэдэг. Тэр үрийг бүр ингээд суулгаад, бордоод, тэгээ услаад, бүр халамжлаад, анхаарал тавиад, тэгээ тэр цаг нь болохоор ургаад тэрнийх нь үр жимсийг нь бурханд өгч байгаа. Ийм хариуцлага. Тэгвэл энд гарч байгаа тэр газрын эзний явуулсан тэр хүн боол гэж яг хин юм бэ гэхээр Бурхны иш үзүүлэгч нар байсан. Яг тухайн цаг үед бол. Бурхнаар сонгогдсон хийгээд дуудагдсан Бурхны үгийг арт түмэнд анхааруулж, сануулга болгож, тэд хэрэг буруу юу бол бурууг нь ойлгуулж, зөв юу бол эзэнд алдрыг нь өргөхийн төлөөх Бурхны үгийг дамжуулдаг иш үзүүлэгч нар байсан. Боол гэж энд гарч байгаа. Тэгэхээр хүмүүсийн амьдрал, арт түмний амьдрал бурхнаас эргээд амьдрал амьдралын одоо хандлага нь чиг хандлага нь ертөнцийн рүү чиглэсэн
ертөнцийн хүмүүстэй адилхан болох, ертөнцийн хүмүүстэй адилхан аашилдаг, авирлдаг болох, бие биенийг өгүүлсэгдэг болох, янз бүрийн хов живийг ярьдаг болох. Түүнээс болж хаанчлалын дотор асар буруутгалыг авчирдаг ч юм уу тий? Авчрахыг санаагч нар гар төрөн гаргач гэдэг юм уу? Тэнд юу болсныг, ямар түүх болоод өнгөрснийг ч мдээгүй байж сүулт нь ирчгээд бүгдийг шүүж, бүгдийг тунгаадаг тийм хүмүүсээс болж яах нь вэ? Олон юм болдог чуулган дотор. Тэгээд хэрэг чуулган нь бурхны ард түмний бурхнаасаа нүур буруулаад эргэх үед бурхан боолоо явуулдаг байна. Боолоо явуулаад тэр боол нь тэдгээр хүмүүсийн нүур царайг болон сэтгэлийг бурхан руу эргэж хандуулахын төлөө үүрэгтэй тэр хүмүүсийг яг энэ дээр Есүс иш татхтаа газрын эзэн боолоо тарайланчд руу явуулжээ гэсэн. Тэгэхээр тэр тарайланчд ямар болсон бэ гэхээр тэр тарайланчдын сэтгэл санаа бол анх ярьж байснаас өөр болсныг газрын эзэн дуршиж мэдхээр магадгүй мэдсэн болохоор өөрийн боолыг явуулсан. Боолын үгийг тий сонссон бол даруушж би хинбэ гэдгийг ойлгож бурханд алдрыг өргөх байсан гэдгийг эндээс харж байна. Халлелуя. Тэгэд энэ 12 дугаар хишлэлтэн боолын тухай бол ингэж ярьсан. Мөн 10 дугаар хишлэлдэр тарилнчид яагаад боолоодыг зодож хоосон явуулаад хүүг алсан бэ гэдэг асуулт гарч ирж байна. Хүүг алсан. Гурван боолыг нь зодож занчаад шархтуулаад явуулсан байна. За сүүлд 3 дахь боолыг тийм ээ. За тэгээд дөрөвт нь өөрийнхөө хүүг явуулахыг хүссэн. Газрын эзэн. Гэрээчтэй миний хүүг хараа таних үйлгүй дээ. Тэгээд тэд нэр хүүг юм намайг бодоод миний хүү гэж сонсоод тэд үгэнд нь орох үйлгүй дээ. Гэт газрын тэр талбай дээр ажиллаж байгаа тарилнчд руу өөрийн хүү гэжт нь газрын эзэн явуулж. Тэр тарилнчдын идэлж байгаа бүх зүйл тэр газрын эзнийх байхгүй юу? Газрын эзнийх. Яагаад тэд ийм байдал үүсгэсэн бэ гэхээр тэд эзнээс эмээгээгүй. Нэг өсөндөө газрын эзнээс тэд эмээгээгүй гэсэн үг. Газрын эзнийг тэд мартсан. Тэд үл тоосон. Үл тоомсорлсон гэж ярьдаг. Тэгээд нэг том асуудал нь юу байсан бэхээр газрын эзэн буцаж ирэхгүй гэж тэд бодсон баг. Газрын эзэн ирэхгүй шүү дээ. Удлаа шүү. Ирнэ гэсэн л дээ гэхдээ удлаа. Удчихлаа. Бараг биднийх болсон юм шүү. Бүгдээрээ нэг өөр санаа гаргацгаая л да. Энэ бүгдийг арай өөр юмд ашиглацгаая л да. Магадгүй нэг хин нэг нь тэр талбай дээр ажиллаж исэн хүмүүс эхэлсэн байж таараа. Тэр хүмүүсийн санаа бодлыг эргүүлэхээр хин нэг нь тэнд шургалан орсон байж таараа. Тэгээд тэр ажилчдыг, тарайн талбай дээр байгаа ажилчдыг тэр нөхөр яах нь вэ? Өөр санаа бодлоо болгож чадсныг эндээс харж болно. Эцэд нь яаж ирнэ гинэ? Эзэн ирэхгүй дээ гэдгийг итгэсэн гэсэн үг. Эзэн ирнэ гэж бодоогүй тэт. Аа хүүг алсан шалтгаан болохоор усан үзмийн талбайг өөрсдийнхөө болгоё гэдгээ бүрэн дүр хэлчихсэн айл дээ. Хүч өв залхамжлагч биш тэгэж тэд таньсан. Бид нэр хэрвээ өв залхамжлагч энд ингээд ирчих юм бол энэ байр сууриа эзэлчихвэл биднэрт ямар ч өв үлдэхгүй гэдгийг тэд нар ойлгосон бодсон байна. Бид нар зөндөө ажиллаа биз дээ. Зөндөө хөлсөө урсгаа биз дээ. Энэ газрын хэсний өв залхамжлагч нь ирнэ гэдэг чинь бидний хөөгч байгаа биш үү? Эцэд нь бид нар юу ч хүү үлдэх юм биш үү гэдэг тэр санаа. Тэгээд яах нь вэ гэхээр хүүг алах юм бол энэ бүх зүйл биднийх болох боломжтой гэдгийг бас нэгнийн яах нь вэ? Тэдний тархийг угаасан байна. Гайхамшигтайгаар үнэхээр амжилттайгаар тэнд ажиллаа хийж байгаа нэгэн байгаа. Та харж байгаа ч тийм ээ. Бичээс үргэлж идэл сэргийг бай гэж хэлдэг. Хэрэг буруу гүшгсэн бол түүний үгийг сонсоод, түүний үгийг санаад, түүний хайрлсныг бодож эзэн рүү, бурхан руу нүрээ эргүүлээрэ гэдгийг үргэлж сануулдаг.
Шүүхчин зөвхөн ганц. Шүүхчин зөвхөн ганц. Тэгэхээр өв залгамжлагч нь хинбэ гэдэг 14 дэх эшлэл дээр ерөнхийдөө харлаа бид эзний, тэр газрын эзний хүүн гэж төрсөн хүүн. Эцэгээс нь төрсөн хүү. Сонирхолтой юм байгаа даа. Түл газрын эзэн 3-3 боолыг нь тэгж үл хөндлөж ингэж харьцаар байтал яагаад хүүгээ ингэж итгэл төгс явуулахар болов? Тэр тарайлнч тэр рүү. Газрын эзэн нэг чухал нандин тийм сэтгэлдэн зүйл байсан. Тэр юу гэвэл хүүг нь хөндлөх байх гэж бодсон. Яагаад гэвэл тэдний эдэлж хэрглэж байгаа юм бол минийх шүү дээ. Надаас тэр төр зур төрөөслөд хэрглэж байгаа. Тэгээ миний хүү юм чинь, миний хүүг хөндлөх байх гэж тэр газрын эзэн бодсон. Тэгж найцсан байна бүр. Харин хүүгийг нь алсан учраас одоо газрын эзэн яах вэ гэдэг асуултыг Есүс тэнд байгаа хүмүүс тавьдаг. Тэнд байгаа ард олон ахлах тахилч нар, хуулийн багш нар. Одоо газрын эзэн яах вэ? Хүүг нь алчглаа шүү дээ. Тэгээд Есүс өөрөө хариулт өгдөг. Газрын эзэн буцаж ирээд тэднийг хөнөөн гэж хэлсэн. Хөнөөн. Хөнөөгөөд тэр газар дээр ажиллах өөр ажилчдыг тэр дуудаж сонгох болно гэсэн. Тэгээд үүнийг сонгосон сонссон хүмүүс 16 дээр тийм юм хизээч бүү болог гисхэхэд Есүс тэднийг хараад тэгвэл барилгачдын голсон чулуу болонгийн чулуу болов гэж бичигдсэн ямар учиртай вэ гэж өөрсдөөс нь асууж байгаа. Энэ бол бүр ингээд тэдний толгойд явж байгаа зүрхэнд нь явж идэг тэр гайхамшигтай ишлэл байгаа. Энэ болохоор дуулал номын 118-22 дээр бичигдсэн байдаг учраас тэд маш сайн мэдж байгаа. Давидын дуулал. Дуулал номыг уншаад маскил гэж байдаг. Маскил гэж бичсэн ба. Тэр нь болохоор гүн хүнд итгэлтэйгээр эзэнт гаргаж байгаа тэр зүйлийг чин сэтгэлийн тэр зүйлийг маскил гэж. Сэла гэдэг үг гардаг. Тэр нь тахилт гэсэн үг. Тийм биз дээ. Таны дуулал ном уншиж байгаа. Би нэг зураг өгсөн тэр гарч байгаа бол би мэдэхгүй байна. Болонгийн чулуу та харуул тэндээс маш тод харж болно. Дэлгэцэн дээрээс. Тэр нэг болонд байгаа тэр нэг том чулуу байгаа гэж. Тэгвэл та нар тэрийг мэд. Ягаад юу ямар учиртайг надад хэлээх гэж байгаа Есүс. Ягаад ингэж хэлсэн бэ гэхээр нөгөө ард өмнө нөгөө Есүсийн хэлснийг сонсоод тийм юм хизээч бүү болог гэж хэлэх үед Есүс эргүүлээ тэрийг хэлж байгаа. Шууд энэ дуулал 122 лөө авчиж байгаа. 118-22 лөө. Та нар тийм юм бүү болог гэж байгаа юм бол тэгвэл дуулал 118-22 дээр бичигдсэн тийм ээ? Барилгачдын голсон чулуу болонгийн чулуу болов гэж яагаад бичигдсэн? Та нар надад хилээх гэж хэлж асуусан байна. Нэгдүгээр Петр номын 2:6 дээр харагт хүн сонгогдсон булангийн үнэт чулууг би Сионд тавина гэж бичсэн. Өмнөх сургаалаараа би бас Сион гэдэг үгийн талаар ярьж ирсэн. Энэ Сион гэдэг нь одоо нэг газрын нэр, одоо байдаг нэг газрын нэр биш ээ гэж хэл тайлбарлсан. Сион гэдэг нь магадгүй нэгэн өндөрлөг газар байгаа. Сион гэдэг нь Давидын хот байж магадгүй. Эсвэл Мөшөгийн цаг үед эзний хуулийг авсан тэр газар байж болох юм. Сион гэдэг үг бол ямар нэгэн өндөрлөг газрыг хэлж байгаа.
одоо байдаг газрын тухай бол биш. Тэд Сионд гэж байнг хэлдэг. Тэр нь эзний яг өөрийнх нь төр хүсэж байгаа газар баг. Сионд. Би булангийн чулууг тавих болно гэсэн. Түүнд итгэгчин гэсэн. Тэр чулуунд итгэнэ гэж байгаа байхгүй. Энэ Петр ном дээр 206-аас нэг. Тэр чулуунд итгэгчин. Ич хүрт орохгүй химээсэн байдаг. Тиймээс итгэгч та нарт энэ нь үнэт харин үл итгэгчдэд барилгын голсон чулуун булангийн чулуу болов гэд бүдрүүлгийн чулуу тээглэх хад болсон юм гэсэнчлэн болоо гэж хэлсэн. Нөгөө булангийн чулуунд итгэгч нар буруу буюу газрын эзний хүүд итгэгч нар гэдгийг энэ чухал хэлж байгаа гэсэн үг. Одоо ингэж холбогдож байгаа утлын сургаалц зөвлөл. Тэд үгэнд дуулууртай байдгаас болж бүдэрдэг бөгөөд дуулуургүй байдгаас болж бүдэрдэг бөгөөд энэ нь тэдэнд таарсан ажээ гэсэн гэж бичгдсэн байна. Ром номын 9:30 дээр тэгвэл бид юу хэлэх вэ? Зөвхт байдлыг мөшгөөгүй харийнхан зөвхт байдалд тухайлбал итгэлээр ирдэг зөвхт байдалд хүрсэн. Нөгөө зөвхт байдлын талаарч ойлголт байхгүй харь үндэстэн болох грекүүд явж явж байгаа зөвхт байдалд хүрсэн гэж хэлсэн. Харин зөвхт байдлын хуулийг мөшгсөн бурхны ард түмэн болох израильчууд тэр хуульд хүрсэнгүү гэж хэлсэн. Нөгөө бурхны ард түмэн гэж хэлэгдсэн тэр ард түмэн нь яг тэр зөв байдалтай хүрээгүй байсан чинь түүнээс гадна тэр ард түмнээс гадна байсан юдэ буюу грек буюу харь үндэстэнүүд нь явсаар байгаад зөвтгөлд хүрсэн гэж хэлсэн. Аамен. Яагаад гэсэн асуулт тавьсан. Яагаад? Яагаад ийм юм бэ? Харин ч бурхны ард түмэн гэж хэлэгдэх тэр бурханд ойрхон байсан хүмүүс нь зөвтгөлд хүрэх байсан биш үү гэж асууж байгаа гэсэн үг. Учирыг нь хэлж үгье. Яагаад гэхээр тэд түүнийг итгэлээр мөшгөөгүй маа гэж хэлж. Харин тэд үүлсээр ирдэг юм шиг мөшгөж. Бүдрүүлгийн чулуунд бүдэрц гэжээ гэсэн. Есүс Христ бүдэрсэн гэсэн. Та одоо маш сайн ойлгож байгаа байх. Хуулийн багш нар ахлах тахлагч тахилчд учраас Есүс хэлсэн сургаалц зүйрлийг маш амархан ойлгож ирсэн. Та энд харж байгаа үү дээ? Есүс өөрсдийнх нь тухай сургаалц зүйрлэл альцныг гээд 19 дээр ойлгосон хуулийн багш нар хийгээд ахлах тахилч нар түн гар хүрхэд санаарсан боловч ард олон сай гэж бичгдсэн. Бид маш сайн ойлгож байна. Бидний тухай ярьж байгаа. Есүсийн иш татсан сургаалц зүйрлэл бол алдаа мадаггүй зөвийг тэнд авчрах зорилготой байдаг. Барилгачт нь ман тарэлэнчт нь гэдэг хоёр зүйл болчлоод барилгачдын голсон чулуу тарэлэнчдийн голсон хүү тэд хүүг үл тоож алсан харин тэр хүүг нь булангийн чулуу болно гэдгийг тэд мэдээг хүний амьдралын асуудал бүрийн тэр толгуур болох булангийн чулуу Есүс болно гэдгийг тэд мэдээг халлелуя тэд өөрсдийнх нь мөшгдөг хууль нь тэр булангийн чулуу болно гэж тэд буруу бодсон. Буруу заасан. Буруу жишг тогтоосон. Хуулийн багш нар болон тахилч нар хүү хүлээж аваагүйг олон түмэнд мэдүүлэхийн төлөө энэ сургаалц зүйрлийг ард олонхын дунд нь заасан зориг энд байж байгаа. Мэдүүлэхийн төлөө. Халлелуя. Арын өсвөр ишлэлдэр хуулийн багш нар хийгээд ахлах тахилч нар болон ард олон хоорондоо зөрсөн гэж хэлсэн. Зөрсөн. Санал зөрсөн. Яагаад вэ гэхээр ард түмэн нь Есүсийг хүлээн авч байсан.
Харин хуулийн багш нар болон үгийг заадаг удирдагчид хүлээж аваагүй учраас тэд хоорондоо зөрчилдсөн гэж бичгдсэн байна. Ард улан Есүс Христийн сургаалд итгэсэн тэд Есүсийг хүлээж авчихсан байна. Тийм учраас энд маргаан зөрчилдөөн гарч байгаа энэ хоёр хооронд. Дээрх сургаал зүрлэлээр Есүс юу хэлмээр байсан бэ гэхээр Есүс тэднийг хараад тэгвэл барилгачдын голсон чулуу, булангийн чулуу болов гэж бичигдсэн нь ямар учиртай вэ? Тэр чулуун дээр унах хүн бүр бутрах бөгөөд хиний дээр энэ чулуу унана тэр няцарна гэж айлдав. Тэр цагт Есүс өөртөө тухай сургаал зүрлэл альцсныг хуулийн багш нар, ахлах тахилч нар ойлгосон болов бүлгөө. Есүс энэ сургаал зурлаад юуг ойлгуулахыг хүссэн бэ гэхээр дараагийн дугаарт. Газрын эзэн эцэстээ тарайланчдаар биш. Харин өөрийн хүүгээр дамжуулан ажиллахыг хүсч байсан гэдгийг ойлгуулахыг хүссэн. Ард олонд болон хуулийн багш нар ахлах тахилч нарт би газрын эзэн өөрийн хүүгээрээ дамжуулан би ажилламаар байна гэдгийг илэрхийлж байгаа тэр. Есүс бурхны хүүгээр ирсэн бөгөөд бүх юмст булангийн чулуу болж өөрийн дээр баригдах ёстойг мөн үгийг зааж байгаа Израилийн багш нар буруу хийж байгааг мэдүүлхийг хүссэн байна. За ингээд өнөөдрийн эзний үгийг бүгдээрээ харах өндөрлүүлэхийг яг энэ цагт хэд хэдэн зүйлийг харъя. Өнөөдрийн сургаалаар дамжуулан би юуг ойлгож мэдсэн бэ? Би танд нэг үгэлбэр хэлж өгье. Хуулийн зөв байдлыг мөшөх бүрэн дүрэн зөвтөлд хүргэж чадахгүй. Мэдээж тийм шүү дээ. Төгс хүн гэж байхгүй учраас. Бид үнэхээр ихэс төрхтөө гэм чанартай төрсөн тийм хүмүүс. Харин Есүсийн ариун цусаар бид нар угаагдаж, ариусгагдаж, угаагдаж, ариусгагдаж зөвтөгдсөн. Яг л усан үзмийн талбайг төр ашиглахаар авчихад эцэст нь өөрийн болох гэж хувилдаж буй тарилчд адил болно. Бид нэр тэгж мөхс хандах юм бол бурхны хүүд. Бурхны хүүг үл тоомсорлбол, бурхны хүүгийн талаарх байдлыг бид үнэхээр тоож авч хэрэгсэхгүй амьдрал бид яг л усан үзмийн талбайг төр ашиглахаар авчихад эцэст нь өөрийнхөө болох гэж хувилдаж буй тарилчтай адил хүмүүс болно. Эцэст нь тэд хөөгдөж өөр тарайланчд ирж ажлыг нь хүлээн авсан лээ. Бурхан бол усан үзмийн талбай болох ертөнцийг төр хугацаанд хүмүүст өгөөд тэр талбай дээр тарайлах усан үзмийн үрийг өгөөд ургаж боловсрсон үрийг хурааж авах хүмүүс болох өөрийн дуудсан хүмүүсээр дамжуулан өөрийн хаанчлын ажлыг хийхийг хүсдэг үн тийхүү хийдэг нэгэн бол Бурхан байна. Газрын эзэн байна. Энэхүү сургаал зүйлэл тухайн үеийн хүмүүст бол та нар зөв залгамжлах болох боломжгүй. Учир нь та нар хүмүүс зөвийг зааж тэдний бурхан уруу чиглүүлж чадаагүй лээ гэдгийг сануулхыг хүссэн бол өнөө цагийн биднэрт өнөөдрийн бурхны үг, өнөөдрийн сургаал юуг зааж байгаа вэ гэхээр хүүд итгэж хүн бүр бурхны хүүхэд болох эрхийг түүнээс авна гэдгийг санаарай гэдгийг хэлж байгаа. Хүүд итгэдэг. Булангийн чулуунд итгэдэг. Миний амьдралын асуудал бүрийн тогтоом барьж чадах тэр булангийн чулуу болох Есүст би итгэдэг гэдгийг санаарай гэдгийг бидэнд ойлгуулахыг хүсэж байна. Хүүн эцэг бурхны хүслийн дагуу талбай дээр ажиллаж үр жимсийг хурааж талбайг түрээслүүлэгчэд үр жимсээ тушааж цохих ёсны хөлсөө авах тухай өнөөгийн амьдарч байгаа биднэрт эзний үг зааж би тань дахиж хэлж өг. Бурхны хүүхэд болох эрхийг өгнө. Хүүн эцэг бурхны хүслийн дагуу талбай дээр ажиллаж үр жимсийг нь хурааж талбайг түрээслүүлэгчэд үр жимсээ тушааж зохих ёсны хөлсөө авна. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу вэ гэхээр Тит номын 2-ын
13 14 дээр хэлсэнчлэн амьдрахыг Бурхан биднэрт зааж байна. Ингэж бичигдсэн байна. Ингэхдээ бид агуу Бурхан ба аврагч Есүс Христийн ерөөлт найдвар хийгээд цог чавланд илэрхийллийг хүлээдгээ, хүлээж амьдардаг. Тэр өөрийгөө бидний төлөө өгсөн нь биднийг аливаа ёс бус явдлаас золон сайн үйлсэд зүтгэгч арт тусгай арт түмнийг өөртөө цэвэршүүлэхийн тулд юм. Чи эдгэрийг бүхий л их мэдлэр яр ятга зэмэл хинч чамааг бүү басамжлгээ гэж хэлсэнчлэн байх болно. Эзний нэр алдаршуултгай ирэх өдөр хүртэл баяртай эзэн тав бүдэг өрөх болтугай. Амен.